no sale nada, mi pinche emoción. ¿Qué? Sí, ¿qué? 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 ¿Qué es eso? Цалингийнхаа зээлийг төлөөд нэг 3-аас 30 мянган төгрөг л карманд үлдчихэ. Зоотлон сая төгрөний цалинтай байх хэрэгтэй. Тэр байтугай иймч багш нар тийм ээ болохгүй тэр нийгмийн халамж тэр орон сууцаар нь хангаж өгөө. Банкны хүүгүүд зээлд хамруулаа гэж ярьдаг хүн. Тэр байтугай аслагдсан аймаг сумдуудын иймч багш нар, зэсэрлэгийн багш нар одоо совлогч иймч юу баг иймч нарыг болвол нөгөө аслагдах тусмаа цалин өндөр байдаг. Ийм юм ярьж явдаг учраас санал бол нэг байгаа. Тэгээд энэ уул уурхайн баялагч нөгөө 30 хэдэн гэр бүлийн төлөө үйлчлээд тийш ийм байгаа байхгүй. Энэ өөр задрахгүйгээр бид нар та нарын юм ягаш одоо сангийн сайд нь хэм Хөрөл Баатар. Хөрөл Баатар чи энэ уул уурхайн 30 гэр бүлийг хамгаалдаг хүнийг аваачаад тавьчихсан. Ингээл бүх юм дээр төсөв байхгүй. Тэгээд маргааш нэг цагаас төлөөлөлтөг уулз. Өнөөдрийн суултанд эрүүл мэндийн салбарын ажилтнууд бүх эмнэлгүүдийн төлөөлөл за шинжлэх ухааны салбарын хөдөлмөрийн салбарын за боловсролын салбарын за мөн соёл урлагийн салбарын ахиад одоо цаг уур гээд бүхэл 5-6 салбарын төлөөлөл энд өргөжчихэж байна. 10 дүн баг тий. Тэгэхээр бол ер нь 9 хуцаа бичих. Нэг дүн төрөх хэрэгтэй. Би дэм чинь. Үрдүн гарахаас нааш. Тэгээ нэг нөлөө ярьж байснаа ягаад тэр 300 мянга төгрөг тараад өг юм дээр бас нэг нам болцсон уу тийм. Тэгэл одоо валютын сантай бид нар хилцээр хийгээд ус 3 талт хилцээрийг 18 оны 2 дугаар үеэр цалингийн чинь нэмээ гэж гуйсаар байгаа чинь зөриг сайд одоо хилцээрийг 11 сард хийжсэн тэмцлийг зогсоосон шүү дээ. Одоо бид нар тэр хилцээрийнхаа үр дүнг шаардаж сууж байгаа. Цалинга 50-аас доошгүйгээр нэмэгдүүлэхээс нааш бид нар энэ суултыг нэг чалхам ухраахгүй гэсэн байр суурьтай байна. Зөв зөв. Дэмжиж ажилланаа, ийм байж болохгүй. Ийм их баян орн, ийм хөдөлмөрчлөлтөй, үйлчлэлтэй энэ торонд яг нүүр тулж ажилтдаг ийм хүмүүсийг ийм байдлаар болгож болохгүй гэдэг дээр санал нэг байна. Одоо энд шүнжэнгөө нойргүй ханаад хүний амнаас эрүүл мэндийн төлөө шүн нойргүй хонсон, жижигт хонсон эмч сувлэгч нар энд сууж байгаа. Тэр үнэхээр эмч сувлэгч, эмнэлгийн ажилтнууд энэ салбарт ажиллаж байгаа олон олон соёлын ажилтнууд боловсрол шинжлэх ухааны салбарын энэ олон хүмүүсийг талбай дээр 3 өдөр суулгана гэдэг бол үнэхээр Монгол төрийн эмгэнэл. Тийм учраас аль нэгэн одоо нам ус төрөн хүчнээс хамааралгүйгээр энэ тэмцлийг үр дүн гаргахаас нь бид нар бол энэ тэмцлийг зогсоохгүй. Ягаад гэвэл Монгол улсад хөдөлмөрийн мүлчлэг асар их хүчтэй явагдаж байна. Ажил хийгээд ам тусддаг биш, ажил хийгээд ядуурдаг, ажил хийгээд дэндүү одоо өрөнд орж өрийн сүлжээнд үүсч зарим хэсэг нь хитрхи их баяжж байгаа энэ шудраг хүч тогтолцоог бид нар хөдөлмөрөөр шударгаар үнэлүүлэхийн төлөө энд сууж байгаа. За тэгээд дэмжиж ажиллаж байгаа шүү. За баярлалаа. За амжилт хүсье.